Египтэс гарсан нь 10 дугаар бүлэг. Эзэн Мосед Фараон руу оч. Учир нь би түүний зүрх болон зарц нарынхын зүрхийг хатууруулсан. Ингэснээр би өөрийн эдгээр тэмдгүүдийг тэдний дунд тавьж, мөн би египтчүүдийг хэрхэн элэг доог болгож, би тэдний дунд хэрхэн тэмдгүүдээ тавьсныг та нар үр хүүхэд ач нарынхаа чихэнд сонордуулна. Ингэснээр та нар намайг эзэн мөн гэдгийг мэдэх болно. Мосе Аарнор фаронд очиж түүнд Иврэчүүдийн бурхан эзэн ингэж айлдаж байна. Чи хэдийн удаа миний өмнө ном хорхоос татгалзсаар байх уу? Миний ард түмнийг явуул. Тэд надад үйлчлэн. Хэрвээ чи миний ард түмнийг явуулахаас татгалзвал би маргааш чиний нутаг дэвсгэрт царцаа оруулна. Хинч газрыг харж чадахгүй болтол тэд газрын гадаргууг бүрхэн. Мөндөрт цогдоогүй үлдсэн талбайгч нь тэд цөлмөж, хээр ургаж байгаа таа нарын бүх моддыг эдэн. Тэд таа нарын гэрүүд, чиний бүх зарц нарын гэр, бүх египтчүүдийн гэрийг дүүргэн. Энэ нь чиний эцэг өвөг дээдэс энэ газар амьдрсан өдрөөс өнөө хүртэл үзэгдээгүй зүйл болно гэж хэлсэн. Мосе эргэж фараоныхаас гарав. Фараоны зарц нар нь түүнд энэ хүн хэр удаан бидэнд орхиолох юм бэ? Хүмүүсийг явуулаач. Тэд өөрсдийн бурхан эзэнтэй үйлчлэг. Египт сүнсэн болохыг та ойлгохгүй байх гэж юу? Мосе Аарнарыг фараонд буцаан авчирсан тэр тэдэнд явцгаа. Өөрсдийнхөө бурхан эзэнт үйлчил. Хэнхэн явхав? Бид эзэнд баяр тэмдэглэх ёстой учраас өөрсдийн багцуд ба хөгшөд, өөрсдийн хөвгүүд ба охидтойгоо, мөн өөрсдийн хонь үхэр сүргээн авч явах болно. Би та нарыг багцуудтай ч хамт явуулбал эзэн та нартай хамт байх болтугай. Харагтун, та нар хорон санаатай юм. Тэгхгүй та нар хүссэн ёсороо ирчүүд нь явж эзэнд үйлчлэг. Тэгээд тэд фараоныхаас хөөгдөв. Эзэн Мосед гараа, египтийн газар дээгүүр сунгаж, египтийн нутагт царцаанууд оруулж, мөндрөөс үлдсэн бүхнийг, тарайлангийн бүх ургамлыг хийдүүл. Мосе египтийн газар дээгүүр таяга өргөхөд эзэн дорнын салхийг өдөржин шүнжин уг нутгаар салхилуул. Өглөө болоход дорны салхи зарцаануудыг авчирсан байна. Зарцаанууд египтийн бүх газарт орж, египтийн бүх нутаг дэвсгэрт үе олноор нь тархав. Урд өмнө хизээч байгаагүй бөгөөд хойшдож байхгүй тийм их зарцаа байв. Газрыг харанхуйлтал тэд бүхэл газрын гадаргуу бүрхэв. Мөндрөөс үлдсэн тарайлангийн альваа ургамал модны бүх жимсийг тэд эзсэн. Египтийн бүх газар даяар мод болон тарайлангийн талбайн ургамал ногоо юм юуч үлдсэн. Мосе Аарон нарыг фараон яаралтай дуудан би та нарын бурхан эзэн болон та нарын эсрэг нүгэл үлдлээ. Тийм учраас зөвхөн энэ удаа миний нүглийг уучилж надаас зөвхөн энэ үхлийг зайлуулахын тулд өөрсдийн бурхан эзнээс гуйж өгөөч. Мосе фараоныхаас гарч эзнээс гуй. Эзэн салхийг өөрчлөн өрний хүчит салхи болгосонд царцаанууд улаан тэнгис рүү хөөгдөв. Египтийн бүх нутагт нэгч царцаа үлдсэнгүй. Харин эзэн фараоны зүрхийг хатууруулсанд тэр Израилийн хүүгүүдийг явуулсангүй. Эзэн Мосед Египтийн газар дээгүр харанхуй нөмрхийн тулд гараа тэнгэр өөд сунг. Мосе гараа тэнгэр өөд сунгахад египтийн бүх нутагт 3 өдрийн турш түнэр харанхуй болов. 3 өдрийн турш тэд нэг нэгнийгээ харсангүй, хинч байрнаасаа боссонгүй. Харин Израилийн бүх хөвгүүдийн амьдарч байгаа газар гэрэлтэй байв. Фараон Мосег дуудаж яв,
эзэнд үйлчил. Харин та нарын хонь ба хөрсөрөг чинь үлддэг. Хүүхдүүд чинь ч та нартай хамт явг. Бид эзэн бурхандаа тахил өргөх учраас та шатаалд тахилва. Өргөлүүдийг бидний гарт өгөх ёстой. Тэм учраас бидний малч гэсэн бидэнтэй хамт явна. Бид тэдний заримыг авч өөрсдийн бурхан эзэнд үйлчлэх тул нэгч тууратан үлдэх ёсгүй. Мон тэнд очих хүртэл бид юугаар эзэнд үйлчлэхийг өөрсдөө ч мэдэхгүй байна. Эзэн фараоны зүрхийг хатууруулсанд тэр тэднийг явуулахыг хүссэнгүй. Фараон түүнд надаас зайл. Миний нүрийг дахин үзэхээс болгоомжл. Чи миний нүрийг харсан өдөртөө л үхэх болно. Та зөв ярьж байна. Би таны нүрийг дахин харахгүй.